10 настай байхдаа хавсаа Америкт нэг сургуулийн коридор суугаад өөлж байснаа би маш тод сандаг юм. Тэр үед аав маань магистр сурахаар болж бид гэр бүлээрээ Асы хол Америк улсыг зорьсон. Иргэн тойронд цоо шин ертөмц хүмүүсийн ярисэн хэл яриагээд цоо шин ертөмц намайг угтаа авсан. Англи хэлний ABC-гээ сэтэрхгүй бүтэн нэг өгүүлбэр уншиж чадахгүй ярьж чадахгүй би шууд л дунд сургуульд орсон. Хичээлд ороод юу ч ойлгохгүй юу ч чадахгүй инэ хичээх ёстойгоо ойлгож хичээлээ дасахгүй сургуультай явсаар байна. Хон удалгүй шалгалт хаяанд ирлээ. Манай багш англи хэлний хичээл дээр сурагч бүрт нэг нэг ном өгсөн. Тэгээд тэр номыг уншаад юу ойлгосноо бичих даалгавартай бол. Хэлгүү надад бол маш хүн даалгавар сорилт байлаа. Зохиогоо бичиж чаддгүй. Хоосон юм өгч болдгүй. Тэгээд яахаа мэдгүй бүр 2-7 хоног шантарсан. Та нар тэгээд намайг яасан гэж бодож байна. Бодож бодож нэг мэрэгэн санаа төрсөн. Тэрэн тэр номны хавцсны ард байгаа өгүүлбэрүүдийг тэр чигт нь хуулаа бичиж. Хуулж бичгдээ бүр хамгийн гоёороо хичээнгүлэн бичгээр шийдээд бичээд багштай өглөө. Одоо бодоход хүүхдийн санаа л байж. Тэгээд хэд хоногийн дараа багш маань гэрээсээ хүн дуудаж уулзуулаа гэсний дагуу ахыгаа багштай уулзуул. Ах маань багштай уулзаад маш ичсэн байдалтай гарч ирээд над руу хараад. Йоо эрдэнэ чи арай арай. Тэр номын ард талын өгүүлбэрүүдийг тэр чигт нь хуулж бичгдээ. Нью-Йорк сэний шилдэг сэлэр бүр 3 сая ширхэг борлуулагсныг хүртэл бичээд байхдаа яаж хүлээ гэж. Тэгээд та нар намайг ямар дүн авсан гэж бодож байна. Тэр бие даалт нь миний хичээнгүлэн чармааж бичсэн юм нүнэлж би 70 оноо авсан. Цаг хугацаа явсаар хилний бэрхшээлд байдал үргэлжилсээр нэг мэдхэд Монголынхоо сургуулийнхаа шилдэг сурагч байсан би тэр сургуулийн хамгийн олон мод үнтэй сурагч болсон байсан. Тухайн үеийн сэтгэл санаа маш их хэцүү. Тэгээ нэг өдөр яалтчгүй хичээлийн дундуур сэтгэл тавгуутаж муу сураад байгаа өөртөө урам хугарч уур хүрээд тэгээ багшаасаа чөлөө авахаа шийдээд чөвшөөрлөө аваад төр гарсан. Тэгээ тэр нэг сургуулийн хоосон коридорд суугаад сэтгэлээ онгоот сайхан уйлсан. Тухайн үед манай сургууль дээр надтай адилхан хилний бэрхшээлтэй маш олон хүүхдүүд байсан байл. Янз бүрийн шалтгаанаар өөр өөр улс орноос ирсэн хүүхдүүд. Бидний хүнд хэцүү байгаа байдлын маань багшир маань анзаарч бидэрт зориулсан англи хэлний анхан шатны анги нээж хамруулж эхэлсэн. Ингиж Америк нэгдсэн улсын хүнээ гэсэн тэгш хүртээмжтэй арчилсан төрийн бодлого намайг англи хэлээ сурах нөхцөлийг минь бүрдүүлж гисэн. Тэр үед би англи хэлийг сайн сурахаар өөртөө зориг тавьж өөрийнхөө тодорхойлох бас нэг үнэт зүйлээ болгоно гэсэн. Одоо бодоход 10 настай надад бол тэр хэлний бэрхшээл бол маш том сорилт байл. Та бидний амьдралд өдөр болгон сорилт бэрхшээлүүд тулгарна. Даанч бид нар тэнд дандаа бэлэн байх боломжгүй. Хэрвээ та сорилт бэрхшээлтэй тулгарвал нүүр тулаад үзээр хойш суух биш. Та бид сорил бүрээс шинийг сурна. Олон жилийн турш өвгөө хичээж англи хэлийг төрлөг хичгээс сурсан надад бол Америк нэгдсэн улсад бас ангаах ухааны чиглэлээр бакалаврын зэрэг тэтгэлэгтэй сурах боломж бүрдсэн. Ингээд эмч болох зорилготой биологч мэрэгчлэр 4 жилийн турш альвай өвчин эмгийг асуудлыг хамгийн баг нэгжсэн буюу молекулын төвшөнд эмчлэх шийдэх ёстойг ойлгож мэдсэн. Хүн альвай шин зүйлийг суралцахад тэр хэрээр бид илүү хөгжиж, илүү улам боловсрч, илүү боломжууд бий болдгийг ойлгосон. Тэгээд сургуулаа төгсөөд Монголдоо ирлээ. Өөрийнхөө эзэмшсэн сурсан мэрэгчлэрээ ажиллах хүсэл эрмэлзэл надад дүүрэн байсан боловч яг тухайн үед молекул биологич, биологийн чиглэлээр ажлын байр байгаагүй. Зөндөөс огт олоог. Тэгээд зүгээр суулгүй яах вэ? Хүмүүлгийн байгууллагууд сайн дураараа ажиллаж байла. Тэгээд ер нь сурсан мэдснээ бодит ажил хэрэг болгож чадахгүй гэдгээ асуудал гэж бодсон надад. Тэрнээс хэд дахин том асуудал үүссэн. Цэргийн зарлал.
Сэргийн зарлан дуудах хууц ирлээ. Энд суугаа ирч юу залуус тайд бас ирнэ. Цэрэгт явах, цэргийн алба хаах бол миний хувьд маш том айдас дагуулсан сорилт байсан. Тэгтээ надад бас зэвсэг түвшний 027 дугаар ангид өөрийнхөө мэрэгчлэр ажиллах боломжийг олгосон алдастай тохиолдол. Тэгээд тухайн үед цэргийн төв эмнэлэг дээр молекул биологийн оронтой дутмаг байсан тул тэнд лабораторийн эмчээр ажиллах завшаан бүрдсэн юм. Үүнээс харахад сорилт бүр бас шин боломжийг дагуулдаг. Бид сорилт боломж хоёрыг тис өөр хоёр зүйл гэж хардагч миний ойлгосноор бол нэг зоосны хоёр тал салшгүй холбоотой. Боломж боломжийг дагуулдаг. Тэгээд цэргийн газар ажиллаж алба хааж байх хугацаа маань бас надад инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцох боломжийг бий болгосон. Ер нь ажиллагаанд явахаар шийдэж зэвсэг түвшнээс зохион байгуулдаг ажиллагааны өмнөх бэлтгэлдээ гарч дуусгаад үнгүү турах курстэй ороод бие бялдар сэтгэл санааны хөвд бэлэн бол. Ингээд 9 сарын турш Өмнөд Судан улсыг зорилоо. Тэнд 9 сарын турш олон сайхан залуучуудтай мөр зэрэгцэн алба хааж инхий манаанд гарсан. Бид хол ойрын эргүүлийг зохион байгуулж нэгдсэн үндэсний байгууллагыг аюулгүй нөхцөлд өөрсдийн хүмүүнлэгийн үйл ажиллагаагаа явуулах боломжийг бүрдүүлж дайны дөрвөгсөд орон нутгийн иргэдийг зэвсэгт бүлэглээс хамгаалж тагнуул хийж Монгол зэрэг дэлхийн зэрэг гэдгийг харуулж чадсан юм шүү. Тэр хүнд хизүүн нөхцөлд өргөсөн тангартаа үнэнчээр зүтгэж одоо ч гэсэн зүтгэж байгаа амбие үл хайрлан үүрэг гүйцэтгэж байгаа баатруудаараа бас бахархаж талархаж явдаг болсон. Өмнөд Судан улс бол далайд гарцгүй нийгэм эдийн засгийн маш олон тулгымдсан асуудалтай улс. Инхийг сахиулах ажиллагааны нэг зорилго бол тэнд инх тайван байдлыг тогтоохоос гадна улс төрийн доктортай байдал сайн засаглалыг бүрдүүлэх юм. Өмнөд Суданд байхдаа би бас юу олж харсан бэ гэвэл төрийн бодлого ард иргэдийн амьдрал ямар чухал юм бэ? Ямар үр өгөөжтэй, үр дүнтэй юм бэ гэж олж харсан. Хэрвээ бид асуудлыг шийдсэн зөв төрийн бодлого санаачилж хэрэгжүүлж чадвал шууд үр дүн гардгийг Өмнөд Суданд харсан. Тэгээд тэнд байхдаа цаашид бас энэ чиглэлээр сурах гэсэн зорилгоо тодорхойлж хүсэл нэмэлттэй болсон. Тэгээд яг тэнд бодсон л доо. Би хэрвээ ирээдүйд эмчээр ажиллавал өдөрт 10-20 хүн эмчлэх боломжтой. Тэдэн тус болох боломжтой. Гэхдээ би тэр өвчин асуудлыг үүсгээд байгаа их үүсвэрийг эмчилж чадахгүй. Харин тэр асуудлыг үүсгээд байгаа болж бүтэхгүй байгаа ямыг олж тогтоогод тэр нь эдийн засгийн байна уу, эрүүл мэндийн байна уу, нийгмийн байна уу, тэгээд тэрийн эмчлэх төрийн бодлого хэрэгжүүлж чадвал мянга мянга сай сай хүнд тус болох боломжтойг ойлгосон юм. Тэгээд тухайн үед бас цаашид тэр чиглэлээр сурах шаардлагатай гэж үзээд өөрийгөө Оксфордын их сургуульд сорьсон. Оксфордын их сургуулийн улс төрийн магистрийн хөтөлбөр бол дэлхийн хамгийн шилдэг хөтөлбөр. Тэр үед байсан одоо ч гэсэн байгаар хэвээр. Тэр сургуулийн босго шалгуурыг авах гэж би бол маш их хичээж үлээ. Тэгээд материалаа илгээгээд хэдэн сарын дараа та мөрөөдлийнхөө сургуульд орсон гэсэн мэдээг авсан өдөр миний амьдралын хамгийн сайхан өдрүүдийн нэг байлаа. Сургуультай очиод удалгүй манай улс төрийн сургуулийн захирал маань намайг дуудаад хамгийн анхны Монгол оюутан болсонд минь баяр хүргэж өөрийн алсын хараа үнэт зүйлээ олсон байдал маань бас материал дээрээ дурдсан нэг санаа маань тэр сургуульд итгэлтэй сурахад нөлөөлснэг хэлж үлээ. Тэр нь Оксфордын их сургуулийн та бүхэн зөвхөн нэг Монгол залууд боломж олгож байгаа биш. Харин энэ сургуулаас олж авсан мэдлэг боловсрлоо. Хамгийн анхны шатнаас нь Монгол улсын 3 сая хүнд бүрэн дүүрэн хүргэх залууг чадахжуулж байгаа шүү гэсэн санаа маань их хүрсэн байсан. Сургуулаа амжилттай төгсөөд 2016 онд Монголдо ирлээ. Яг тэр үед бас орон нутгийн сонгуул болж өөрийгөө сонгуульд сорихоор шийдэж Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд өрсөлдөж сонгуульдаа ялалт байгуулсан. Молекул биологич зан төлбөрөө яг тэр асуудлыг хамгийн анхны шатнаас нь шийдэх ёстой гэдэг
ойлголтоороо тэрийг бас чухал гэж үзсэн болохоор дүүрэг хорооносоо экс. Хэрвээ би орон нутагт байсан бол бас баг хороо, баг сумаасаа эхлэх байл. Тэгээд хэрвээ асуудал, альвээ том асуудлыг бид нэр хамгийн тэр баг нэгжсэн зөв ойлгож, зөв суралцаж, судалж чадвал тэрийг оншилсан, имчилсэн зөв төрийн бодлого гаргах боломжтой. Миний сонгогдсон 27 дугаар хороо бол 100% гэр хороолоос бүрдсэн хороо. Маш олон асуудалтай. Тэр олон асуудлын зайлшгүй шийдэх нэг асуудал бол хөрсний бохирдол, жорлонгийн асуудал. Жорлонгийн асуудал бол хүн болгоны хамгийн анхны шатны хэрэгцээ. Хэрвээ бид нар зөв шийдэж чадвал маш олон эрэг үүд дагуултай. Тэгээд төлөөлөгч болсон хавраа айлуудын нөхөн жорлог, соруулдаг жорлонгоор солих шин төслөө санаачлаад айл бүрээр явж үлээ. Тэр үед болсон нэг явдал миний санаанаас огт гардгүй юм. Төсөлд хамрагдах нэг айл руу би тэд яваад очтол хашааны хаалга нь онгорхоо. Дуудаад хүн гарч ирэхгүй хинээ гэр дотор хүүхд үлээд байсан. Олон жилд хороондоо ажиллаж тэр айл өрхийг хамаатан саднышгээ таньдаг болсон ихчтэй хамт явж байсан болохоор том хүн байхгүй болтой хэмээн таамаглаж хүүхдийг тайвшруулахаар бид ирлүү ортол. Тэр хуучирсан таван хантай гэр нэг талд нь согтуу тасарсан залуу шалан дээр нөгөө талд нь гартаа бор тэлээ тас базаад бас л тасарсан байдалтай нэг залуу байсан. Зурагтны тавиурын ард дөрөв настай бяцхан хүү нуруунд дээрээ цохиулсан байдалтай нуруу нь ил улаачихсан. Түүнийг 7 настай эгч нь аргадаад сууж байгаа хүнд хэцүү нөхцөлтэй бид нүүр тулсан. Осон үйл явдал бол тодорхой. Гэхдээ юу болсныг бид окноос асуудал манай дүү орноос унаад үйлээд байгаа маа гэж бид нэртэлсэн. Тэр бяцхан охин буруу зүйл ярьчихгүй гэж сандарч байгаа байдал тэр хүчирхийлэл согтуудаа үйлцэн аавыгаа гэсэн агуу их хайр хамгаалал тэр хоронхон мөчөд надад маш их зүйлийг бодогдуулсан. Бид хорооны холбогдох хүмүүст хүчирхийллийн тухай мэдэгдсэн, хамтарсан баг гарсан, арга хэмжээ авсан. Яах вэ тухайн үед хүчирхийллийг төр зогсоож чадсан. Тэгтээ тэр хүүхч шиг, тэр хүү охин шиг ирхэн ил далд хэлбрээр зөрчигдөж байгаа хэдэн зуун хүүхэд манай нийслэл хот Монгол улс бинь байгааг бодоод маш их бухимдаж үлээ. Тэр хүүхдүүдийн амьдралын аюулгүй байдал нөхцөлийг яаж сайжруулах вэ? Яаж дээшлүүлэх вэ? Гэртээ нэгэн цагт намайг 10 настай байхад тэр хоосон коридорт суугаад үйлж байхад минь үнгийн нөлөөс миний нарчиж намайг тэр бэрхшээлийг давах итгэл боломж олгосон төрийн бодлого шиг бодлого Монгол улсад ус агаар мэт хэрэгтэй байгааг илүү ойлгосон юм. ...2020 он боллоо. Дүүргийн төлөөлөгчийн хувьд альвай асуудлыг шийдэхэд хэцүү. Хууль эрхцүү, статусын хувьд хязгаард магтал. Тиймээс би тэр жил нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн сонгуульд өрсөлдөхөө шийдсэн. Хэрвээ би нэг шат ахиж, нэг шат илүү ажиллаж чадвал тэр охин шиг, тэр хүү шиг хэдэн зуун хүүхдийг аюулгүй цэвэр цэвсгэр орчинд амьдруулах боломжийг бүрдүүлэх боломж төрийн бодлогоор бий болох байсан. Тэдэнд сургууль цэцэрлэг нь хүртээмжтэй, гудамж нь гэрэлтэй, хяналтын камертай, хоггүй, уудаг усан цэвэр, аав ээж нь орлоготой, эмээ өвөө тайван амьдрах боломжийг бүрдүүлэх нь миний зорилго байлаа. Бүхдээ зориулж тэр олон жил өөрийнхөө урд тавьсан зорилгоо биелүүлэхийн төлөө сурсан мэдснээ илүү ажил хэрэг болохын төлөө сонгуультай оролцсон. Маш олон сайн найз нөхдөөсөө туссаа дэмжлэг авч чадварлаг багтай болж ёс зүйтэй сонгуультай өрсөлдсөн. Сонгууль бол том сорилт. Сонгуульд ялах сайх. Даанч бид нар цөм ялагдсан. Ялагдсан тэр орой миний алсын хараа, зорилго, төлөвлөгөө гэ бүх юм нурчихсан. Гүн нурах нурахта гүв гүнзгий хав харанхуу нөхрөө унах шиг болсон.
9 жилийн турш олж авсан мэдлэг, тэр мундаг сургуулийн боловсрол, дүүргийн төлөөлөгч байхдаа хийж бүтээсэн тэр олон ажил, өмнөд Суданд олж авсан миний тэр алтан эрхэм үнэт зориг маань ямар ч үн цэнгүй юм шиг санагдсан. Заримдаа бид сорил бүрийг давж чадахгүй. Яаж чичээгээд ямар ч том зориг тавиад тэр үед хүрэх газаргүй юу хийхээ мэдэхгүй итгэхгүй болчт юм бэл. Удалгүй хөл хорионы дэглэмд орж гэрийн хүн бол. Альвэ зүйл муу талтайч гэсэн бас сайн зүйлийг мэдрүүлдэг. Гэрт байх хугацаа миний амьдралын бас бусад үнэт зүйлийг минь надад илүү ойртуулж гисэн. Тэр үед миний том охин 1-р ангид орж өдөр болгон маш яз шаргалтайгаар захим хичээлдээ хамрагдаж байгаа харах сайхан байла. Охин минь ирээдүйд өөрийг нь бүтээх мэдлэг боловсрол альвэ сорил бэрхшээлийг давах чадвараа авч байгааг аав хүүгд харах үнэхээр аз жаргалтай. Тэр үед би бас юу олж харсан бэ гэвэл боловсрлоор дамжуулж тэр өөрийн анх зориод байсан гэрэл гэгээтэй ирээдүг олон залуус дөгөх боломжтойг харсан. Одоо би бодлого тодорхойлж шийдвэр гаргах боломжгүй байгаа ч гэсэн боловсрлыг технологиор дамжуулж дэгш хүртээмжтэй олгох залуучуудын багт орон ажиллаж байна. Бидний үйл ажиллагаа алсын хараа бол хэдэн сая долларын үнэлгээтэй компани болох бол огт биш. Харин хүүхэд залуус өөрсдийн амжилт тулгарх тэр сорилт бэрхшээл бүрийг дийлэх, ард нь гарах боломжтой мэдлэгийг олгох юм. Та бидний амжилт том жижиггүй олон сорилтууд тулгарна. Бид нэр аргаа олоод бэрхшээлээ шийдэж сорилтоо давна. Заримдаа ихтэй заримдаа шүү. Сорилтоо давж чадахгүй унана. Унлаагээд ухар гэсэн үг биш. Унлаагээд зогс гэсэн үг биш. Унахч бас шин боломжийг дагуулдгийг санаарай.